Энд чи бас хэдэн юм аа. Нэг юм. Болчих юм ингээд. Болно. Болоо. За, баярлалаа. Зүгээр зүгээр. Болно болно. Баярлалаа. Аа. Аа. Зүгээр зүгээр за. А би энд мик тавилаа. Энэ бол хамаагүй шүү хүмүүсээ. Баярлалаа энэ сайхан хүмүүс. Баярлалаа. Үүшээ тэгээд энэ яг юу хийх Хүнсний өргөн хэрэглээний бараа бол нэлээд үнэтэй байгаа шүү дээ. Тий. Яг ба гэр орон чинь байхгүй зүйлсээ байвал та бүхэн ингээ авчаарай. Тэгээд баярлалаа. Энэ ногоон цай юм байна. Бүгд ногоон цай юм байна. Тэгээд. Нэг нэг юм авах юм аа. Яа. Нэг нэг авах юм яана. Ямар үнэтэй? Урд нь бичээд тавьсан байгаа шүү. Тэнд бичээд тавьсан байгаа шүү. Тэр юу гэнэ? Өөр хэрэгтэй шүү дээ. А? Юу юм? За, энэ бол маш хурдан дууслаа. Ер нь нэг 2 минут орчим боллоо. Тэгээд бас энэ бол арай хотын төвөөс арай жоохон захдуу хэсэг болохоор ийм байсан ч байж магадгүй. Ямар ч байсан тодорхой хэсэг бүлэг хүмүүст өнөөдрийн маань энэ контент маань бас хүрч чадсан байх аа. Тэгээд гэр орондоо байхгүй зүйлээ авч чадсан байх. Өнөөдөр бас авъя гээд гэр лүүгээ оръё гээд цалин буугаагүй те. Ээж дээрээ очъё гээд цайны сүвгүй улсууд байсан бол өнөөдрийн энэ ширээн дээрээс ингээ хэрэгтэй зүйлээ бүгднийг авч чадсан байх аа гэж бодож байна. Тэгээд дараа дараагийнхаа контентоор дахин уулзъя. Тэгээд энэ контентыг ер нь бол Улаанбаатар хотын нэг эргэн тойрон дөрвөн бүсэд ингээд хийнэ гэсэн бодолтой байгаа. За, тэгээ хамтарч ажиллах бас хүсэлтэй хүмүүс байх юм бол надтай холбогдоорой. Баярлалаа.